Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд 30 дугаар хичээлээ эхлэе. Энэ удаагийнхаа хичээлээр бид нар тэх ёстой, ингэх хэрэгтэй гэсэн хэрэгцээ шаардлагыг хэрхэн илэрхийлдгийг үзэх болно. Мөн дүгнэлтийг хэрхэн хэлэх вэ гэдгийг бас үзэх болно. За have to, need to болон must гэдэг үгнүүдээр үүрэг хариуцлага болон хэрэгцээ шаардлагыг илэрхийлэхдээ хэрэглэнэ. Must гэдэг нь мөн ямар нэгэн зүйлийн талаар дүгнэж хэлэхдээ бас хэрэгжилж болдог байна. За жишээн дээр үзье. Students need to apply for scholarships. It is necessary. Students do not have to feel stressed about completing their applications. It is not necessary. As a student, you must know that college is expensive in the United States. Conclusion. Students know that college is expensive in the United States. За оюутнууд тэтгэлэгт хамрагдах хүсэлтээ өгөх хэрэгтэй. Шаардлагатай гэсэн санааг илэрхийлж байна. За дараагийнх нь оюутнууд өргөдлөө бөглөхдөө сандрах хэрэггүй. За энэ шаардлагагүй гэсэн санааг агуулж байна. За оюутан хүний хувьд Америк нэгдсэн улсын коллежууд үнэтэй гэдгийг чи мэдж байх ёстой. За юу гэж дүгнэж байна гэхээр оюутнууд Америк нэгдсэн улсад коллеж үнэтэй гэдгийг мэддгийм байна. Тийм болохоор чи мэдэх хэрэгтэй гэсэн нэг юм дүгнэлтийг хэлж байна гэж ойлгох нь. За цаашаа явъя. За хүүрнэх болон үгүйсгэх өгүүлбэр дээр have to хэрхэн хэрэглэхийг энд үзүүлсэн байна. За эхлээд хүүрнэх өгүүлбэр дээр. Хүүрнэх өгүүлбэрийг хэлэхдээ эхлээд үеийн эзэн орно. За дараа нь have to, need to гэдэг үг маань ороод араас нь үндсэн үйл үг маань хувраагүй хэлбэр дээр бичигддэг байна. За I, you, we, they гэсэн хэлбэр дээр have гэдэг маань хэвээрээ, need гэдэг маань хэвээрээ, харин 3 дугаар биеийн ганц тоон дээр he, she, it дээр have гэдэг маань хайсуулж, need гэдэг маань need суулдаг байна. За жишээн дээр үзэхээр за I, you, we, they have to, need to write an essay. За би, чи, бид нар, тэд нар essay бичих ёстой. Нийтдээ гэдэг нь хэрэгтэй. За 3 дугаар бие буюу he, she, it дээр has to, needs to search online. За тэр хэрэгтэй эмэгтэй онлайнаар судалгаа хийх хэрэгтэй. Онлайнаар судлах хэрэгтэй. Тех ёстой гэсэн те have to гэдэг нь илүү ёстой гэсэн санаа. За тайлбарууд бол ард гарна. За харин өгүүлбэр хэлбэр дээр бол do not гэдэг үгийг have to, need to гэдэг үгнийхээ өмнө туслах үйл үгийн үргээр оруулж ирдэг байна. За харин must гэдэг үгний хувьд бол эхлээд үеийн эзэн дараа нь аль бүх бие дээр must гэдэг үг маань ороод араас нь үйл үг маань base form дээр буюу хувраагүй хэлбэр дээр бичигдэнэ. Энд бол need to, have to гэдгээс ялгаатай нь to гэдэг угтур үг бол ордгүй байх нэ. За энд бол I must know. Би мэдсэн байх ёстой. Би мэдж байх ёстой. You must know. Чи мэдэж байх ёстой гэх мэтээр орчуулгаддаг байна. За үгүйсгэх өгүүлбэрийн хувьд болохоор must гэдэг үгнийхээ араас not гэдэг даврыг залгаж өгдөг байна. Жишээ нь you must not know. Чи мэдсэн байх ёсгүй, чи мэдэх ёсгүй гэх мэтээр. За дүрмийн тайлбарт оръё. Have to, need to болон must гэдэг үгийг чухал зүйлсийн талаар юм уу эсвэл хийх хэрэгтэй зүйлүүдийн талаар хэлэхдээ хэрэгэлдэг байна. За жишээн дээр Students need to send an application. Оюутнууд өргөдлөө илгээх хэрэгтэй. Must гэдгийг харилцан ярианд хэрэглэх нь заримдаа бүдүүлэг сонсогдож болзошгүй. За жишээн дээр She needs to make a schedule. She must make a schedule. Sounds rude. Тэр эмэгтэй хувиар гаргах хэрэгтэй.
Хэрвээ must гэх юм бол тэр эмэгтэй хуваар гарах ёстой гэд илүү төрөмгийн өдөөлөг сонсогдож магадгүй. За харилцан ярианд must-ыг ихэвчлэн дүгнэж хэлэхэд ашигладаг. Жишээ нь Today is Monday, so tomorrow must be Tuesday. Өнөөдөр даваа гараг. Тэгэхээр маргааш мигмар гараг байх юм байна. За have to гэдгээр дүгнэн хэлж болно. Гэхдээ need to гэдгээр дүгнэлтийг хэлдэггүй байна. За жишээн дээр Today is Monday, so tomorrow has to be Tuesday. Өнөөдөр даваа гараг. Тэгэхээр маргааш мигмар гараг байх ёстой. Харин need to буюу мигмар гараг байх хэрэгтэй гэдгээр хэлдэггүй байна. За do not have to болон do not need to гэдэг нь тухайн зүйл шаардлагагүй гэдэг утгыг илэрхийлдэг. Тийм үүрэггүй гэсэн санааг агуулна. За жишээн дээр Tom doesn't have to pay for school. He does not need to pay for school. Том сургуульд төлбөр төлөх хэрэггүй. Тэр сургуульд төлбөр төлөх шаардлагагүй. Must not гэдэг нь хориглоно гэсэн утга санааг илэрхийлнэ. Mustn't гэдэг нь бол маш ховор хэрэглэгддэг. За жишээн дээр Students must not forget to send in their application on time. Оюутнууд өргөдлөө цаг хугацаанд нь явуулахаа мартаж болохгүй. За. Yes no асуултын хувьд бол дүү гэдэг туслах үйлэг маань өгүүлбэрийн хаяханд орж ирнэ. Дараа нь үлийн эзэн. Тэгээд have to дараа нь үйл үг маань үндсэн хувраагүй хэлбэр дээр бичигддэг. За бусад өнгөрсөн хичээлүүд дээр үзсэн дүрмүүдтэй адилхан байх нь. За хариулт нь бол yes эсвэл no араас нь үлийн эзэн. За тэгээд дүү туслах үг маань үлийн эзнийхээ биеийг даган хувиран орж ирдэг байх нэ. За энэ хэлбэр энэ дүрмийн хувилбар бол та бүхэнд илүү танил байгаа болохоор энэ дээр дэлгэрэнгүй тайлбар өгөх шаардлагагүй болов уу гэж бодож байна. За мэдээж шаардсан асуултыг асуухдаа WH асуух үг маань өгүүлбэрийнхэнд гарч ирнэ. Араас нь дүү үг маань туслах үйл үг маань орж ирнэ. Тэгээд үлийн эзэн. Тэгээд have to, need to гэдэг маань ороод араас нь үйл үг маань хувраагүй хэлбэр дээрээ бичигддэг байна. За жишээлбэл When do I need to send the application? Би хизээ өргөдлөө илгээх ёстой вэ? За доотлолт нь бол үгүйсгэсэн хэлбэртэй хариултыг оруулсан байна. Жишээлбэл You do not have to send the application next month. За чи дараагийн сар өргөдлөө явуулах хэрэггүй. Магадгүй сар явуулсан байж болох юм шигтэй энэ утгыг агуулж байна. Тэг хэрэггүй гэсэн санаа. За ингээд өнөөдрийн хичээл маань энэ түрээд өндөрлж байна. Та бүхэн таалагдсан гэдэгт итгэж байна. Дараагийн хичээлээрээ дахин уулзтлаа. Түр баяртай.